Тэгээд зөвсгөлт нь гормынхаа сонлыг хэл гаргая. За би боловсрол сошин тухай спортын сайдаар энэ Баатар бүлэг Ундан Бэрэнлэн Баатар бүлгийг томилж байгаа томилгоо нүд чихээ олсон томилгоо байна гэж бодож байгаа. Өнөөдөр Монгол улсын одоо энэ хамгийн том олон салбарыг нэгтгэсэн ер нь тарих зүрэх гэж болно шүү дээ. Боловсрол шинжилгээ ухааны салбар бол одоо энэ нийгмийн бол тарихны асуудал байна. Энэ соёл урлаг спортын асуудал бол энэ нийгмийн зүрх сэтгэлийн асуудал байна. Спортоор нэгддэг, соёлоор нэгддэг, урлагаар нэгддэг, уярддаг, хөгждөг, ойлголцдог, итгэлцдэг ийм одоо салбараа. Тийм учраас ийм салбарыг одоо удирдах энэ одоо дараагийн сайдаар одоо ингээ Баатар бүлэг маань одоо томилогдож байгаад их баяртай байна. Би өмнөх сайд цогцломагийн талаар бас хэдэн үг хэлье гэж бодож байгаа. Энэ салбарыг одоо бас сайн удирцсан. Бас салбарынхаа ажил төрлийг мэддэг ийм одоо сайн сайд байсан гэдгийг бол одоо бас салбарынхан ярьж байгаа. Тэгээ өнөөдөр яг одоо улс төрийнхөө ихтгэл өнөмслөөр ингээд бас ажиллаа. Улс төрийнхөө одоо байр сууриас шилтгаалаад ингээд ажиллаа өгч байна. Тэгээ цогцлолмын сайдынхаа цааштай ажилд амжилт сайн сайхныг хүсье. Ер нь бол Монгол улсын энэ соёл урлаг спорт боловсрол шинжилгээ ухааны салбар бол ер нь сүүлийн хэдэн жил энэ төрийн бодлогоноос жоохон гээгдмэл хаягдмал байдалтай явж байгаа Баатар бүлэг гишүүн ээ. Тэгээ энэ дээр одоо та их сайн анхаараарай. 3 жилийн өмнө шин засгийн газар байгуулагдахад би санал гаргаж энэ соёл урлагийг дэмжих сан, биеийн тамир спортыг дэмжих сан байгуулж ирсэн. Харамсалтай нь энэ одоо сангийн яамны зүгээс энэ дээр одоо гар татуу байдаг юм аа. Жилд нэг 2-3 тэрбум төгрөг тавьж өгдөг. Жилдээ нэг 2-3 тэрбум төгрөгөөр Монгол улсад энэ шинжилгээ ухааныг, энэ соёл урлагийг, энэ биеийн тамир спортыг хөгжүүлнэ гэдэг бол одоо байхгүй. Энэ дэлхийн улс орнууд энэ одоо соёл урлаг спорт энэ шинжилгээ ухаанда хэдэн тэрбум тэрбумаар нь ямар их мөнгө тавьж ийж тэр хэрээрэн улс их орныхоо нэрийг одоо дэлхийн хэмжээнд гаргадаг, цуураатуулдаг. Ийм одоо улсынхаа нэр нүүр болсон ийм олон одоо алдартнууд төрдөг, олон одоо бүтээл гардаг, олон шинжилгээ ухааны шинэ нээлтүүд хийгддэг ийм л юм л да. Тийм учраас бол энийг цааш нь та сайн дэмжиж ажиллаарай гэд. Дараагийн нэг зүйл бол Монгол улс энэ цэдэн балдаргын үеэс үед баригдсан энэ нөгөө муу хилээд байдаг социализм, муу хилээд байдаг цэдэн бал Платовогийнхаа үед баригдсан хідэн театртайгаал байгаа шүү. Хідэн сургуультайгаал байгаа. Спортын ордон тэр хэмжээ хэрэгэрэл байж байгаа. Тийм учраас таавал одоо манай ерөнхий сайд хөрөлсөх сайд бол одоо бас өмнөх засгийн газар шатар сайдаар ажиллаж байхдаа бол энийг одоо их дэмждэг хүн байсан. Улсын хэмжээний нэг одоо театртай болчих юмсан. Олон улсын хэмжээний нүүр дагалчих. Олон улсын хэмжээний одоо бас нэг ийм спортын ордонтой болчих юмсан. Олон улсын хэмжээний нэг шинжилгээ ухааны том одоо зөксөлбөртэй болчих юмсан гэдэг энэ зүйл дээр бол одоо ерөнхий сайд маань бол одоо санал нэг хэвээр байгаа баха гэж бодож байгаа. Тийм учраас Баатар бүлэг та сайд болоод энэ дээр сайн анхаарч ажиллаарай гэдгийг одоо бас танд эчэнгүүлэн захия. Тэгээд энэ одоо Монгол улсын нийгмийн одоо зүрх тарих болсон энэ одоо салбарыг одоо бас сайхан удирдна. Ар хангаас одоо Арган цагаан хангаа нутгаас төрсэн олон эрдэмтэд шинжилгээ ухааны одоо гавьяатнууд, урлаг спортын алдартнууд байдаг. За одоо тэрэн шиг одоо та бас энэ салбарыг одоо нэр хүндтэй сайхан удирдаарай гэдгийг танд хэлье. За ингээд би бас гормын сал гаргая их хурлын дараа. Арханга аймгийн сонгогдсон Тэмүүлэн гишүүнийг үг хэлүүлээд ингээд одоо үг хэлэхэд даслаад санал хураалтанд орё гэсэн гормын саныг гаргаж байна. Санал хураалтыг одоо явуулж өгнө гэж хүсье.